Солонгос хэлний анхан шатны дүрэм. Ина, на. Энэ нь эсвэл гэсэн утгатай үг юм. Нэгт гийгүүлэх зэр төгссөн үгэнд инаг залхна. Жишээ нь чиачор, мөр, бан гэсэн гийгүүлэх зэр төгссөн үгэнд инаг залхна. Чиачор ина босрол тагу каё. Метро эсвэл автобусаар явна. Бэга купасо бангина павл могоё. Гид сүлсөд талах эсвэл хоол идэн. Эрт ихшгээр төгссөн үгэнд наг залхана. Жишээ нь босу, чүсу, сагва. Жишээ нь муги валласо. Жүсна мүрл машоё. Ам цангаад жүс эсвэл ус уун. Далгина сагварл саё. Гүзэлцгэн юм уу алим авна. Дараах үгэлбэрт ина болон нагийн алин орох вэ? Янхана црамарл пүркаё. Кино эсвэл олон ангит кино үзэх үү? Дараах үгэлбэрт ина болон нагийн алин орох вэ? Нээр ина мүрээ паё. Маргааш юм уу нөгөөдөр уулзъя.